Энэ сургалт маань 10 хоногийн хугацаанд хэрэгжсэн. Тэгээд ялангуяа урт нь хизээч юм сургалт явагдаж байгаа гэж үзэхэд бол 10 хоногийн дотор манай сурагч баримлч одоо уран бүтээлчт маань энэ одоо өнөөдөр бий болсон энэ бүтээлийг 10 хоногийн дотор бий болгоно гэдэг бол үнэхээр гайхалтай, чармаалттай хөдөлмөрч одоо уран бүтээлчт байна гэдэг нь бол харагдсан. Үнэхээр их потенциал бол байна энэ хүмүүст гэж. Дүгүрлийн хувьд бол мэдээж маш олон төрөл байдаг. Миний өөрийн хувьд бол яг өөрийн хийсэн уран бүтээлүүд гэх юм бол Монголын бол 7-8 төрлийн уран бүтээл одоо үлгэрүүлийн уран бүтээлэг бол төрөвчсөн. Яг хүзүүний хэлбэрийг л өөртөө зохиомжилж гаргасан. Тэгээ нөө динозавр чинь зөвхөн ясан нь болдтук болохоор яг гадантлын булчин арьс нь ямар ясныг тодорхойлох аргагүй байдаг. Тэгэхээр яг энэ арьсан дээр бол яг хувь уран бүтээлчдийн оролцож байгаа хүмүүсийн өөрсдийнх нь санаа гарсан байгаа. Тэгээд би энэ дээр бол яг нөө одоогийн тасгаш шуу гэдэг шүү дээ тий. Нэг үлдэгдэл сэгзэн мэддэг тэр шиг тэр болохоор яг ийм хүзүүн ил ар нөө үдгүй байдаг байхгүй тэгээ тэрнээс санаа авж ин үдгүй хүзүү хийж өгсөн тэгээл тэрийг л тиймэрхүү бас амьдрал хэв маягтай байсан байх гэж бодсон үндсэн дээр анх удаа л амьдралтай ийм баримлаар юм хийж үзэж байгаа тэгээд бас нэгэн бодож ирснээсээ илүү сайн хийсэн тоол баяртай байгаа тэгээд энд бол эхлээд бид нар гавлын ясын манай энэ Америк багш Денис гэдэг хүн Америкаас авчирсан. Тэгээ гавлын ясан дээрээ бид нэр төмөрөөр нөө төмөр юуг уцаар каркас эгээд тэгээд каркасн дээрээ юу хөөсн зэрэг хүзүүг нь эгээд тэгээд дараа нь багшийн авчирсан бас материалаар ийм нэг баримлын тусгай материалаар бид нэр энэ хүзүүг нь бүрхээд тэгээд толгойг нь бүрхээд энэ байгалийн төвийн академи бол манай Монгол улсын эрдэмтдийг бэлтгэх талаар сүүлийн 20 жил хамтран ажилласан туршлагатай манай Монголд олон шинжилх ухааны доктор, магиструудыг төрүүлж өгсөн ийм шинжилх ухааны түнш байгууллага байгаа. За одоо энэ байгууллага манай палеонтологийн салбарт палеонтологийн одоо шинжилх ухааны мэдлэг мэдээлэл олон нийтэд хүргэхэд бид нартай одоо хамтарч ажиллах замаар энэ хамтын ажиллагаагаа эхлүүлж байгаад бид маш их баяртай байна. Тэгэд би та бүхнийг одоо өнөөдрийн курс сургалтанд орсон бүх залуучуудыг үлэг гүрэн сонирхохоо бити орхироо гэж хэлмээр байна. Яг гэвэл энэ үлэг гүрэл манай Монголоос бол маш олон төрлөөр олддог учраас бид нар маш олон төрлийн үлэг гүрэлийн бүтээгдэхүүн хийх ийм болцоо